다후토 소꼬버. 그이구 나칠다 호도 숨숨쇼가 님이 일이 걷었죠. 인 하던 장가치 없으나 소뜨기 소스 내림쇼. 이나 비어 뜨다 되지고 마신다 시시 막았지. 타사나 저 두에 와가 와가. 야스 하던 죽게요. 하르티에. 우리 자출치. 인니스 일두 халуухан юм болон доо. Уг нь хүмүүсийн хэлснээр энэ хайлт гэсэн юм да. Энэ сайн өдөртөө багтаагаад өгнөхийг олчвол зорьсон хэрэг үтэх гээд байна. За за. Уг олдож өгдөг лээ. Үхэр холцоо гэж юу? Айл, бошвол. Яв. Тэг яха. Бүр яв. Цаац. Хүн байна уу? Хүн байна уу? Нохоороорой. Бидний дүр нь хүн байгаа шинж алгаа. Тэгэл аа л та. Яах юм? Хүн итгэн хүлээж байгаа дөгний хий заалгаад аа л та. Болох юм уу? Болно, болно би мэдчихэ. Болтоо! Болтоо! Ясан. Хали нөгөө зурга. Энэ нөгөө өгч юм бэ? Тийм баг үзтээ. Олчглаа штэ. Хан тэглээ олчлоо. Гэртээ ч үгүй сонин үгүй юм аа. Хайлт. Энэ чинь харин хэвчэн боломжгүй. Үгүй харин байхгүй юм аваад арих. Болно, болно, болно. Чи ороо хайж. Би гадаг хүн хайж. Загцт. Наад ор ардсаа бүгдийг өнгөчөөрөө. Заавал олон шүү чи. Яг чи биш. Тибэ. Хөш хөш хөш.
Хүн хүн. За сайн байна уу нүдөө? Сайн. Энд амдингаах мөн үү? Мөө. Яасан хөөрхөн хүүхэд вэ? Дамдынгоотой хаанаг бол? Дамдынг манайд байгаа. Намайг энд хин ирснийг мэдчихэд ирсэн юм. Оо тийм үү? За баяцаарай. Мэмийн үү? Тихэр авч. Баярлаа. Дамдын, танай хаана юм? Дээр харагдаж байгаа айл. Танайх руу зүгтээ явж болох уу? Тэг тэг. За. Монголын дуу хоолой радио ярьж байна. Аа сайхан боллоо. Баярлалаа хичээ. Алиях дүү нэг цохоох уу? Чи наад гар хүлээ гимтээлээ. Ийм юм чи хүчээр үздэг үү? Тийш. Эвэл цохоох юм. 17 цаг 30 минутаас 18 цаг. Хөөм их вира. Ахч залуудаа их сайхан барилддаг байсан баха. Одоо ч гэсэн анухын хэвэрээ байна шүү дээ. Бороо хашаа доо. Миний ноцолдох гэж юу байх? Зүгөө харин өдөө жил наслахтаа цуутай цуутай мундаг үхцүүлийн тухай сайхан бом сонсож ил явлаа. Та төвл битөөд даалдар сайхан домок болсон бүхчүүдийн талаар нэг ярь сонирхуулаач. Ундраг сайтайны худгийн архан бийнд нутгалдаг их цуутай сайхан бүх байсан гэнлээ. Тэр худаг ундраг ихтэй болохол яг усан оргож ариад гараад тэр бүх очиж тагилдаг байсан гэнлээ. Ер нь тэгээд тэр цуутай бүх тэр ажилла хийж ер нь байнгын тасалн болдог байсан биш үү? Дээр үе бөхчүүч их хэвэрт тавьсан байгаа шүү. Жохмаа. Гүй харин дамдынгаа. Оо. Таны зөлжилсэн шалтгаан нь гэвэл нэг хуучны сайхан том бүхийн алдагдсан зодох шуудаг танд л байдаг гэж хүн амтнаас холбоолаа л ярьж байна. Гүйж одоо надад туу. Тийм ээ. Яа гэж тэр надад байх. Та нар хөөхдүүд хаа нас нэг тийм цо салхиараа сонссон юм бол доо. Тэр сайн бүхийн удмын хүн нь би баг. Тэр тий би баг. Тэгэд өнөөдөр их сайн өдөр гэж бэлгшээгээд өнөөдөртөө л багтааж тэр зодог шуудгийг нутаг хөшөөндөө залж яваачих санаатай явж байгаа юм л та. Гүйд амьдаг ба. Ер нь танд гэж хэлэхэд сайхан Монгол ир улс шиг наймаалц. Тэр зодог шууд ялна тогч. Энэ бол алдаад байх боломж бас биш шүү. Та. Зодог шууд гал өгч. Ишгэ. Энэ хуваагад нэг айгын цоохиг идэх хөө. За.
нэг их том бүх болчих юм шиг бодож. Манай удамд шинэ хүчтэн төрөх юм шиг мөрөөдөж. Тэрч Залуудаг эндэж чудаггүй мухай ажил хийсэн. Тэгээд танай дээд удмын суутай сайн бүх цүлийн зодгийг буруугаар харагч. Өдий хүртэл олон жил харилж харагч дахин шүтэж хэлээ. Гавта тэр улай үйлдлээс болоод тэр юм уу? Миний хэдэн ахт торгон зодгийн морин дээрс сэнжин дээрээ садах хүү төрүүлж чадсан. Миний хүүхдүүд ахайгаа хүчлээ. Харин танай тэр багавэнд жинхэн бүх холхондээ. Тийм учраас энэ дээд овгийнхан зодог шүтгийг олон том доон байлгаж дахин шүтэж яваа. Жинхэн бүх хүний халуун хүнсэнд нэгдсэн зодог шүтгийг өөдөн залж шүтэж явах очиртай байдаг. Аминь.